Толгойн диаметр чинь тэг зургаараа 45-аас 45 см, нэрээс нь 15 нэм. Hi guys. Яг одоо миний гарт бүр маш олон big nuts-ийн самарнууд байна. Тэгээ өнөөдөр хамтдаа асуулт асуугаад тэгээд энднүүсээс бэлэг болгож өгнө. Одоо чи бэрэ. Монгол улсын хамгийн том газар нутагтай аймаг ямар аймаг вэ? Өө. Өмнө Говь аймаг. Өмнө Говь. Өмнө Говь. Гэлтэй нөө. Гэлтэй. Аха. За, зөв байна. Өө, зөв байна. За, Даахүрийг 1911 оноос эхлэн юу гэж нэрлэсэн бэ? За, наа чи уг нь миний мэддэг асуулт. За, зөв лээ. Даахүрээ, Даахүрээ. Нийслэл хүрээ. Нийслэл хүрээ. 11 он 20 он 21. Нийслэл хүрээ. Нийслэл хүрээ. Аа. За төлөн одоо айгүй сонирхолтой асуулт заяа. Анаашны хил хэдэн сантиметрийн урттай байдаг вэ? За, эз. Буцаж чихнийхээ хувилахыг авдаг хилтэй. Буцаад нөгөө талынхаа чихэн дээр тэгэхээр 50 сант байна уу? 60 байна уу, 80 байна уу? Толгойн диаметр чинь тэг зургаараа 45-аас 45 см, нэрээс нь 15 нэм ингээд 60 сант байдгийг нэр. Биш ээ, 60. 60. 60. За, зөв байна. Богд уул нийт хэдэн амтай вэ? За, 30 хэд гэдгийг. Богд уул уу? Богд уул чинь 33 амтай байна уу? 30. Амгүй. 32 байна уу? 3 байна уу тэл байгаа. 17. 32 байна уу? Тийм амтай. 32. 32 амтай байдаг юм байна. Шатарт хүний хэдэн дүрс байдаг вэ? Шатарт уу? За, За, 3. Хүү. Ноён бэрс хүү. За, баярлалаа. Самранд ямар витамин хамгийн их агуулагддгийг мэдэх үү? Тархины хүлээн чадвар сэргээж өгдөг. Тархинд сайн гэдэг шүү дээ. Ухаантай бол. Тэгээ ухаантай болгодог гэдэг иддгийг. Тэгээ тархинд болохоор Е витамин болон төмөрийн бэлгэнд айгуу сайн. Тэгэхээр Е витамин байх хэрэгтэй. Окей, баяр хүргэе агшаа. За, энэ болохоор агшаа Big Nuts гэдэг ийм самар байгаа. Тэгээд дотор ийм лаазтай, тэгээд ийм ууттай, олон жимсний төрөлтэй гээд маш олон төрөлтэй гоё амттай самар байгаа. Та гоё хүүхдүүдтэйгээ хувааж идээрэй. Big Nuts гэдэг ийм самар байгаа. Тэгээд гэр бүлийнхэнтэйгээ хувааж идээрэй. За, баярлалаа. Баярлалаа.